Түмний их Entertainment үзүүлж байна. Эрхэм хүнд үзэгчтэй, эрхэм хүндэт наадамчтай. Би ямархан зөрүү дарган сайхан намарцгааж байна уу? Төмний студийн уран бүтээлч ам тоолон Монголын үндэсний хорон телевизтэй хамтран биеийн удирдлагын тооллын 17 дугаар жарны уруулаг чимээг шорон гахаа жилийн намрын иххэн хар бичсэн сарын шиний 11-ний өлзөө өчрөл үрдсэн бэлэг дэмбэрэл сайн өдөр буюу аргын тооллын 2019 дугаар оны 8 дугаар сарын 11-ний өдөр Монголын хурдан мөрний цөм өгшил нутгуудын нэгэн болго Сүхбаатар аймгийн Онгон сумнаа зохион байгуулагдсан Сүхбаатар аймгийн Онгон сумын 3 дугаар баг буюу Нүдэн бригадын Бум молын бэр зингэл наадмыг инх өврөн ихээр нь бэлтгэн үзүүлж энэ өдрийн бэр зингэл наадмын хурдан их насны мөрдийн уралдаан шандаж шалгах хөлгөө харааны зурхаар хөдөлсөн байгааг үзэгч та бүхэнд хөдөлгөн харж байна. За Сүхбаатар аймгийн Онгон сумын Нүдэн бригадын малчид ардаргээд 5 эрдэнэ мал сүргэн 100 мянга түргэж энэ өдөр бум малынхаа бэр зингэл наадмыг намрын сайхан нар есэн налгар өдөр өргөн дэлгэр сайхан зохион байгуулж өнөөдрийн их зингэл наадмын игэн насны мөрдийн уралдаанд газар газараа цугларсан 70 гаруй хурдан түмэн эхүү дөржгүүлээд гарааны зурхаар энхүү хөдөлжээ. За өнөө жил одоо Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сум үүсгэн байгуулагдсны 94 жилийн он бэр зингэл нааданд айргийн арханаар хурдалсан Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Амарбаатарын өргөн гэдэг мөр одоо мордсон байгаа харагдаж байна. За энэ өдрийн бэр зингэл нааданд бол одоо Сүхбаатар аймгийн Дариган, Асгат, Эрдэнэ цагаан, Халзан, Наран заман одоо Баян дэлгэргээ Даригангийн хөшөөний бүх сумдаас Эрдэнэ төгс уяачил Эрдэнэ хурдан хурц хүлэг мөртөөгөө өрөлдсөн ирсэн өргөн дэлгэр сайхан наадам инх одоо зохион байгуулагдаж байна. За нүдэн багаас бол одоо өнгөрөх 2018 дугаар онд бол одоо Монгол улсын авраг малчин залтан бас одоо дөрөн гарсан байгаа. Сүхбаатар аймгийн 70 жилийн засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд хоёр алдраа одоо харагдуулж байсан аймгийн алдарт яаж Ёндон юмцын төгс мандах бол одоо Монгол улсын авраг малчин хэмээх эрхэм сайхан алдрын зэрэг төрсөн. За ингээд их насны мөр бол одоо гарааныхаа зурхаагаас эрэх гээд бэлэн болсон. За хорж илөө. Сүхбаатар аймгийн Онгон сумнаа зохион байгуулагдаж буй Нүдэн бригадын Бум молын бэр зингэл наадмын хурдан их насны мөр гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж газар газраас цугларсан 70 гаруй хурдан түмэн эхүүд энэ өдрийн бэр зингэл наадмын алтан долоо өргөж хүлгийн шиндэ шалгаж байгааг үзэгч та бүхэн төлтөн харж байна. За их насны мөр одоо дөнгөж ирэнгүүд одоо хээрмөр өнгөн дээр гараад ирсэн байгаа. За тэр хээрмөр бол одоо Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын шовгорын төвдөн дөржийн хурдан хээрмөр байна. Өнөө жил одоо сумынхаа бэр зингэл нааданд ам хөдөн дурдсан юм одоо хурдан мөр байгаа. За ингээд их насны мөр бол одоо дөнгөж эргээд л бас одоо үзүүр тал нь одоо сэмэрч харагдаж байна. За ингээд одоо хурдан их насны мөрдийн уралдааны үзүүрийн мөрдүүдийг үзэгч та бүхэндээ тун удахгүй ойрхоноос сайхан харуулна. За их насны мөрдийн уралдааны өнгөний нэг 10 хэдэн мөр бол одоо жаахан сэрэгхэн тасарчээ. Өнгөн дээр өнөө жил Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын бэр зингэл нааданд аман хүзүүн дурдсан шовгорын төвдөн дөржийн хурдан хээрмэр удаа гарч ирээ хөдөлсөн байгаа бол за түүний ардал дээр Сүхбаатар аймгийн халдсан сумын аймгийн алдарт яаж өлзий сайхны зул жаргалын хурдан хээрмэр гараад ирсэн байна. Сүхбаатар аймгийн Онгон сумын яаж мөнх эрдний хурдан улаамар айргийн ураг дээр гараад ирсэн уршилж яваад айргийн дөрөв дээр жижигхэн үгэтэй харамар гараад ирсэн. За тэр бол одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын Баяр Баясгалангийн хурдан харамар байна. За энэ наадлаар одоо цэнхэр хувцастай үгэтэй сайхан ягаан мөр ус одоо 3 руу орж ирлээ. Бүртгэл дээр бол одоо номер бүртгэдэггүй юм одоо мөр байна да. За зүгээр бүртгэл цуун бичигтэй бол одоо Сүхбаатар аймгийн Онгон сумын яаж мөнх эрдний ягаан гэж одоо бүртгэсэн байгаа харагдаж байна. За энэ хамгийн наадалт нь цэнхэр хувцастай үгэтэй сайхан хараалаг мөр ус одоо гараад ирсэн уршилж байгаа Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын яаж Амарбаатарын хурдан хараалаг мөр гараад ирсэн байна. Цагаан замцтай үхэдтэй сайхан том зээрдмөр нэг одоо гараад ирсэн уршлаад байгаа. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн Онгон сумын яаж Бямбагийн хурдан зээрдмөр үзүүрийн 10 мөрөнд мөн одоо орж ирсэн байгаа харагдаж байна. За хурдан их насны мөрдийн хурдааны хөнгөн дээр Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын шовгорын төвдөн дөржийн хурдан хээрмөр нь хөдөлсөн хэвээр аман хөзүүн дээр Сүхбаатар аймгийн халдсан сумын аймгийн алдарт яаж өлзий сайхны зул жаргалын хурдан хээрмөр гараад ирсэн уршилж байгаа бол за айргийн дөрөв дээр Сүхбаатар аймгийн Онгон сумын мөнх эрдний хурдан ягаан мөр одоо гараад ирсэн уршилж байгаа. За мөн одоо энэ дунд талд улаан зэжнэтэй сайхан шаргамар одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За энэ шаргамар бол одоо Сүхбаатар аймгийн Дарган сумын үеэж Эрдэнэ өчлийн хурдан шаргамар одоо гарч ирсэн уршилж байгаа. Цаадалтан Сүхбаатар аймгийн баруун урд сумаас ирсэн Сэргэлэнгийн хурдан Хээрмөр ус одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин гарлаа. За энэ хэдэн мөрний хамгийн ард талд ногоон хүмүүтэй үгээтэй сайхан бормор нэг одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин харж байна. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн Дарган сумын үеэж Инквери хурдан бормор юм байгаа юм. За ингээд их насны мөртийн уралдааны үзүүрийн нэг 10-аад мөрд бол одоо жаахан зэрэгхэн болсон. Хийн дээр яваад шаргамар Сүхбаатар аймгийн Дарган сумын Эрдэнэ өчлийн хурдан шаргамар байгаа. Арын хэдэн мөрнийх нь өнгөн дээр Сүхбаатар аймгийн Дарган сумын Эрдэнэ үеийн хурдан бормор одоо гараад ирсэн уршилж байгаа. Энэ наадлаар ахардалтай сайхан алтармар орж ирсэн Сүхбаатар аймгийн онгон сумын Амгалангийн хурдан алтармар байна. За хамгийн ард талд нь гөхөлтэй сайхан халдсан мөр нэг одоо гараад ирсэн Сүхбаатар аймгийн онгон сумын Миндбаатарын хурдан хүрэн халдсан мөртэй тун адилхан мөр одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Тод удаан шарвцтай өгөөтэй онгон сумын Төвшин мөрийн хурдан Зээрдмөр ус одоо гараад ирсэн 590 номертэй мөрдсөн одоо уршилж байгааг үзэгчтэй охин харж байгаа. За энэ хэдэн мөрний өнгөн дээр яваад байгаа энэ ахар дэлтэй сайхан халтар мөр бол одоо Сүхбаатар аймгийн онгон сумын яаж Амгалангийн халтар гэдэг мөрөө. За үзүүрийн мөрдүүдийг үзэгчтэй охинд ахаа сайхан харуулахад хамгийн ард талд нь ногоон хувцастай өгөөтэй гөхөлтэй хээрмөр гараад ирсэн Сүхбаатар аймгийн баруун урд сумын Сэргэлэнгийн хээрмөр одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин харж байгаа. За мөн одоо Сүхбаатар аймгийн Дарган сумын яаж Инквери хурдан бормор гараад ирсэн уршилж байгаа. Цаадалтан Сүхбаатар аймгийн Дарган сумын яаж Эрдэнэ өчийн хурдан шаргамар ус одоо гараад ирсэн уршилж байна. За мөн одоо энэ дунд хамгийн наадлаар нь уршлаад байгаа Сүхбаатар аймгийн онгон сумын Батбаярын хурдан хулмар ус одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. За өнгөн дээр нь бол одоо сэнкэр утастай хүүхэдээ сайхан хээрмэр одоо урьдлаад байгаа Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын шовгорын төвдөн дөржийн хурдан хээр гэдэг мөрийн байгаа үзэгчтэй. За үзүүрийн 10 мөр бол одоо үндсэндээ бөөн дүүхэн урьдлаад байгаа. Энэ дундад одоо тод ногоон хувцастай хүүхэдээ жижигхэн зээрдмэр гараад ирсэн Сүхбаатар аймгийн Дарган сумын яаж Гомжвын төвшин бэрийн хурдан зээрдмэр гараад ирсэн байна. За ингээд онгон сумын уяаж Мөнх Эрдэнийн хурдан ягаан мөр их насны мөртийн уралдааныг хөтөлж эхэллээ. За аман хөтөн дээр бол одоо Баян дэлгэр сумын шовгорын төвдөн дөржийн хурдан хээрмэр гараад ирсэн бол тэр цаадлаар нь бас одоо улаан шар замстай хүүхэдээ том хээрмэр урьдлаад байгаа Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын хөнөкөн адуу халдсан сумын аймгийн алдарт яаж Үлзий сайхны зол жаргалын хурдан хээрмэр. За аяргийн дөрөв дээр бол одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын Баяр Баясгалангийн хурдан хармар. Аяргийн тав дээр Сүхбаатар аймгийн Дарган сумын Гомжвын төвшин бэрийн хурдан хүрмөр одоо гараад ирсэн уршилж байгаа бол Сүхбаатар аймгийн онгон сумын Мөнх Эрдэнийн хурдан улаамөр. За мөн одоо Сүхбаатар аймгийн онгон сумын яаж Батбаярын хурдан хулмөр одоо гараад ирсэн байна. Хамгийн ард талд нь 9 номерт мөрцөн ногоон томтой хүүхэдээ хээрмэр уршлаад байгаа харагдаж байна. Онгон сумын яаж Өсөг хоёрын хурдан хээрмэр байна. Өсөг хоёрын хээрмэрний цаадалтан Сүхбаатар аймгийн Дарган сумын яаж Эрдэнэ өчийн хурдан шаргамар одоо гараад ирсэн уршилж байгаа. За ингээд 5 10 мөр одоо салсан юм байна. Хамгийн ард талд нь яваад байгаа сайхан ягаан халдсан мөр бол Сүхбаатар аймгийн Дарган сумын яаж Инквери хурдан мөр халдсан мөр гараад ирсэн. За ингээд Сүхбаатар аймгийн онгон сумын нүдэн мөргадын бум малын мөр зингэл наадмын их насны мөртийн уралдааны үзүүрийн 10 мөр бол одоо жаахан зэрэгхэн боллоо. За арын хэдэн мөрнийх нь өнгөн дээр Сүхбаатар аймгийн онгон сумын яаж Амгалангийн хурдан алтар мөр гараад ирсэн өчөж байгаа Сүхбаатар аймгийн баруун урд сумын яаж Сэргэлэнгийн хурдан хээрмэр түүний ард тал дээр гараад ирсэн 12 дээр өчөж байгаа. За Сүхбаатар аймгийн онгон сум бол одоо олон сайн хурдан хурд хөдөг мөр төрөн гарсан ийм одоо хурдны хөлгийн сайхан нутаг байгаа. За Монгол улсын алдарт яаж Батчулууны ерөөлтийн хурдан халдсан мөр гэхэд одоо Монгол улсын нутаг дэвсгэр дээр болж болох үз бүхэл том уралдаанд одоо эрэг дөрөв дурдсан гэдгийг үзэгч та бүхэн одоо сайн мэднэ. За мөн одоо Монголын үндэсний хурдан мөрдийн уралдааныг дэлхийн нийт генсийн амжилтанд бүрдүүлэх 4249 их насны мөрдийн уралдаанд түрүү мөнгө дурдсан Сэндийн анги тайвны хурдан хонгор халдсан мөр байна. За гиг мэтлэн бол одоо олон сая их насны мөр төрөн гарсан. Сүхбаатар аймгийн Дарган сумын үе дуагийн мөр юу Төмөр баатарын хурдан хармар орж ирсэн байгаа харагдаж байна. Соёлон өрөө сумандаан төрүүлээ жилийн богдод төрүүлээд засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд үзүүрийн гурван үрээтэй тууж уралцаар байгаад ойрхон ирж унжиж 10 гаргаж хурдсан ийм одоо хурдан мөр өнөө жил сумандаа хам үзүүлсэн дунд талдан Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Амар баатарын хурдан хараадаг мөр. За мөн одоо Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Монгол улсын авраг малчин аймгийн алдарт үе Санзаживын чулуун баатарын хөө Гам баатарын хурдан саард мөр өнөө жил одоо сумынхаа нааданд дайрагдсан мөрөө. За үзүүрийн нэг 12 3 мөрний ард тал дээр яваад байгаа хурдан мөрийг үзэгч та бүхэндээ харуулж байгаа. Өнөө жил одоо Дарган сумын бэр зингэл наадна аман хүзүүн дурлаа нарангийн түмэн адууны бэр 6 дурдсан дуагийн мөр юу Төмөр баатарын хурдан хармар бол одоо өнгөн дээр нь гарч ирсэн байгаа. Энэ хэдэн мөрний өнгөн дээр Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Согт хоёрын хурдан хүрэн мөр гарч ирсэн байна. Сүхбаатар аймгийн онгон сумын уяаж Бямбагийн хурдан хүрэн мөрөөс одоо гараад ирсэн уршилж байгаа бол Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын уяаж Дарган сумын уяаж Төвшин баярын хурдан хүрэн мөрөөс одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Энэ наадлаар ягаан зэжнэтэй сайхан хээрмэр Онгон сумын яаж Будын хэр гэдэг мөр одоо оршиллаа. За энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан хүрэн мөр бол одоо Сүхбаатар аймгийн дарган сумын Ерөөлтийн хөрөн гэдэг мөр одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За ингээд арын мөрдүүдийг ахаа сайхан харуулнаа. 8 номертэй мөрдсөн бормор бүртгэл дээр арайхан бүртгэдэг өмөр байлаа. Сүхбаатар аймгийн онгон сумын Ариун мөлдийн үеэнээс мөрдсөн мөр байгаа хаа. За түүний ард талаар Сүхбаатар аймгийн онгон сумын яаж хадваргэлийн хурдан халдсан мөр одоо гараад ирсэн 20-ын багцаагаар уршилж байгаа харагдаж байна. За энэ өдрийн мэр зингэл нааданд бол одоо газар газараа сугдарсан талгарын хурдан нүмэн нөхөд одоо доосон өргөж байгаа. Сүхбаатар аймгийн онгон сумын 3 дугаар үгүй юу нүдэн бригадын бум малын мэр зингэл наадмын их насны мөртийн уралдаан гарааныхаа 6 газрыг газрын талд орог одоо орж ирлээ. За 12 мөрнийх нь одоо ард тал сайхан алаг мөрнийг гараад ирсэн Сүхбаатар аймгийн дарган сумын Амарбаатарын алаг мөр байна. Баруун урд сумын жавхлан төгсийн хурдан хүрэн мөр одоо энэ мөрнийхээ аман хөзөн дээр гараад ирсэн уршилж байгаа. Араас одоо шарга мөр орж ирсэн. Онгон сумын Адиагийн шарга мөр байна. Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын Амарбаатарын хурдан хүрэн мөрөөс одоо орж ирлээ. Дараагийн сумын яаж Наранбаатарын хурдан хонгор халдсан мөр хамгийн ард талд нь уршилж байна. Өнөө жил одоо Багалтан ууны тагтаг хөр зангил над нэлээд тархан уяатай мөр одоо 7 тордож ирсэн. Дараагийн сумын яаж Наранбаатарын хурдан хонгор халдсан мөр хамгийн ард талд нь гараад ирсэн. 20 гаруй наадаар уршилж байгааг үзэгчтэй хахан харж байгаа. За мөн одоо Сүхбаатар аймгийн дарган сумаас одоо өрөлдсөн ирсэн алаг мөрөөс одоо гараад ирсэн уршлаад байгаа. За энэ бол одоо Даргангийн Амарбаатарын хурдан алаг мөрийн байгаа юм. Сүхбаатар аймгийн онгон сумын Ажиагийн хурдан шарга мөр гараад ирсэн уршилж байгаа бол Сүхбаатар аймгийн баруун урд сумын яаж явхлан төгсийн хурдан хүрэн мөр одоо энэ хэдэн мөрнийхөө өнгөн дээр байна. За дунд талд нь тод удаан шаргтай үгээтэй зээр татсан мөрнийг одоо гараад ирсэн уршилж байгаа. Сүхбаатар аймгийн онгон сумын яаж хадуургэлийн хурдан халдсан мөр юм байгаа юм. За орон нутагтаа бас л одоо олон харагдаад ирсэн ийм одоо хурдан мөр байгаа. За дунд талаар нь өшөө өлгөж байгаа хараадаг мөр бол одоо Дарган сумын яаж Амарбаатарын алаг мөр байгаа. За 8 номертой хурдан ягаан мөр одоо энэ гурван мөрний дунд талд нь гараад ирсэн уршлаад байгаа. За хамгийн ард талд нь ахиад одоо сайхан бор мөрнийг одоо гараад ирсэн уршилж байгаа. Сүхбаатар аймгийн онгон сумын үеж үнэн төгсийн хурдан мөр гэдэг мөр гарч ирсэн байна. За өнгөн дээр нь тод удаан шир увцтай үгээтэй сайхан хүрэн мөр гараад ирсэн. Сүхбаатар аймгийн дарган сумын үеж төвшин мөрийн хүрэн мөр 590 номертой мөрдсөн одоо энэ хэдэн мөрний өнгөн дээр уршилж байна. Даргангийн Наранбаатарын хурдан хонгор халдсан мөр бас одоо 3 дээр нь гараад ирсэн уршилж байгаа. Зоон өмнөтэй бор мөр 8 номертой мөрдсөн бүртгэл дээр арайхан бүртгэдэг байгаа. За Сүхбаатар аймгийн дарган сумын Ерөөлтийн хүрэн гэдэг мөр одоо энэ дэдэгсэн харагдаж байна. За бас л одоо ер нь авраг дуухан хийстэй мөр багч нь вэ. Ерөөлтийн хүрэн мөр өнөөдөр их хэрсэнгэл наад нь 10 мянган гарнаадаар уршилж байгааг үзэгчтэй авах харж байна. За Сүхбаатар аймгийн онгон сум бол одоо олон сайн уяачид олон хурдан хурд хөдөлгөмөр дорон одоо алдарсан ийм одоо сайхан нутаг өнөө жил одоо онгон сумын нүдэн бригадын хамт олон за 5 эрдэнэ мал сүргэн 100 мянган юу бумд хүргэж бум малынхан мэр сэнгэл наадмыг инхүү өргөн дэлгэр сайхан зохион байгуулж байна. Баян дэлгэр сумын мэр сэнгэл наад нь айргийн арханаар хурдалсан Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын яаж Амарбаатарын хурдан хүрмэр гараад ирсэн байна. За цаа талд нь цагаан хамттай хүүхэдтэй Сүхбаатар аймгийн онгон сумын Бямбагийн хурдан зээрдмэр гараад ирсэн уршилж байгаа. Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын цогтойрын хурдан хүрмэр бараан зоон нэмнэтэй уршлаад байгаа. За мөн одоо Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын Амарбаатарын хурдан алан мөрнөөс одоо гараад ирсэн уршилж байгаа. Сүхбаатар аймгийн баруун урд сумын яаж Сэргэлэнгийн хурдан хэрмэр ногоон хувцастай хүүхэдтэй гөхөлтэй сартай хэрмэр одоо энэ хэдэн мөрний ам хөзүүн дээр уршилж байгааг одоо үзэгчтэй охин харлаа. За гарсан цагаас тэрхэн сайхан уралдаад өсөн Сүхбаатар аймгийн дарган сумын Эрдэнэ өчрийн хурдан шаргамар жаахан одоо хойшилж байгаа харагдаж байна. За мөн одоо энэ улаан замтай хүүхэдтэй бор мөр нэг гараад ирсэн Сүхбаатар аймгийн хонгон сумын Мөнхөрдний хурдан мөр одоо өршилж байгааг үзэгчтэй охин харж байгаа. Өнөө жил Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын бэрзэнгэл нааданд хайрагдсан Монгол улсын авраг малчин аймгийн алдарт Санзайжийн Чулуунбаатарын хөө Ганбаатарын хурдан саар нөмөр 100 нэмнэтэй гараад ирсэн байгаа. За саар нөмөрний хөнгөн дээр ахар дэртэй сайхан халтар мөр гарч ирсэн Сүхбаатар аймгийн хонгон сумын яаж Амгалангийн хурдан халтар мөрөө. За хоёр зингэл наадмын өмнөх өдрүүдээс одоо хормос дэлхийн хур харилцсан байгаа учраас ямар ч хөндлөнгийн доосгүй үнэхээр бас одоо дэгдээ журамтай өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдаж байна. За Сүхбаатар аймгийн онгон сумын нүдэн бригад гэдэг бол одоо бухын ширээ булгийн говь буурдын сургаалтай буян далсан хар тойром нь малын даллагтай нүдэн булаг ганжуурын дэрсэн өвгдийн захиастай нүүгээд очимоор суугаа чиргамаар нүдэн бага гэж одоо энэ нутгийн ард түмэн бол одоо энэ сайхан нутгаан бол одоо ингэж сайхан шүлгэлсэн байдаг. За будын хэрмэр хамгийн ард талд нь гараад ирсэн уршилж байгаа Сүхбаатар аймгийн онгон сумын өсгөөрийн хурдан хэрмэр ногоон замцтай хүүхэдтэй 9 номертой сая харагдаад өнгөрлөө. За Сүхбаатар аймгийн дарган сумын уяаж Дуагийн мөрөө Төмөр баатрын хурдан хармар одоо өнөөдөр их хөрцөнгөл нааданд нэлээд хойхон талаас одоо дууллаа. За энэ өдрийн бэрзэнгэл наадмын их насны мөрдийн уралдаан даргангийн дөрж хүүгийн хар гэж одоо алдартай сайхан хурдан их насны мөр мордсон байгаа харагдж байлаа. Онгон сумын үе цэрэн нарвын мөнгөдийн хурдан хонгор мөрөөс одоо мордсон байгаа. За гих мэтлэн одоо орон нутагтаа дархлагдсан олон зуутай хурдан хүлгүүд одоо мордсоо. Ингээд их насны мөрдийн уралдааны үзүүрийн мөрдүүдийг одоо үзэгч та бүхэндээ сайхан харуулна. Онгоны мөнгөдний хурдан ягаан мөр хөдөлж байгаа жаахан хойшилсан ард дээр нь дуагийн мөр Төмөр баатрын хурдан харамар залгасан байна. Энэ дэлгэсний харагдаж байгаа жижигхэн хүрэн мөрөө Сүхбаатар аймгийн дарган сумын үеж гомжийн төвшин барийн хурдан хүрэн мөрөө. За эцэг талдан бол одоо өөрийнх нь хурдан бор азраг дааган насандаа югзөр хөдөгтийн ойд одоо хаман хүтэн дурдалж байсан тэр хурдан бор азрагныхын төл юм байлаа. За гомжийн төвшинбэр гэдэг уяач бол одоо дарангийн 90 жилийн ойд хүрэн зэгийн мөр хөтөлсөөр угаа 6 дурдалж байсан ийм одоо уяач юм байдаг. За ингээд их насны мөрдийн уралдааны үзүүрийн 3 мөрийг үзэгч та бүхэндээ сайхан харуулхад Сүхбаатар аймгийн онгон сумын уяач Батбаярын хурдан хулмар айргийн 3 дээр гараад ирсэн. За өнгөний 2 мөрний зөв талд нь яваад том хэр мөр бол одоо Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын Юнхан авто Сүхбаатар аймгийн Халдсан сумын аймгийн алдарт уяач Үлзий сайхны зул жаргалын хурдан хэр мөр одоо хөшөө үлгсэн байна. Аман хөтөн дээр гарсан цагаас эхэлж хөтөлж уралдсан Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын шуурын нүдэн дөрчийн хурдан хэр мөр гараад ирсэн. За өнөө жил одоо сумынхаа мэрсэнгэл наадмын сорилго уралдаанд аман хөтөөдөө сумынхаа 94 жилийн ойд мөн одоо аман хөтөн дурдсан ийм одоо хурдан мөрөө эцэг далдаан Сүхбаатар аймгийн Мөнкөн сумын өгшөлтэй мөр юм байгаа юм. За үзүүрийн 3 мөр бол одоо харийнхаа эдэн мөрнөөс яахан сэрэгдэн болсон байгаа. За 3 дээр Сүхбаатар аймгийн онгон сумын Батбаярын хурдан хулмар одоо гараад ирсэн. За халдсан Баян дэлгэр онгон гэсэн 3 сум бол одоо хадгал сайхан уралдаж байна. Үзүүрийн 3 мөр бол одоо 3 өөр сумын мөрд гараад ирсэн байгаа. Сүхбаатар аймгийн халдсан сумын халдсангийн хурд мөрөн спорт вэжтийн холбооны нарийн бичгийн дарга аймгийн алдарт яаж Өлзий сайхны зул жаргалын хурдан хээр мөрөн өнгөн дээр гарч ирсэн. За Өлзий сайхны зул жаргал уяачиг нутгийн нүм бол одоо Баги гэдэг нэрээр нь хандахгүй сайн мэднэ. Унган адууган улсын бүсийн уралдаанд харагдуулсан залуухан сайн уяач хүн байдаг. Аав нь бол одоо хурдан хүрэн азрахтай Өлзий хэмж гэж одоо сайхан буурал уяач хүн саяхны хүртэл бас амьд сэрүүн байлаа. За ингээд их насны мөрдийн уралдааны үзүүрийн 3 мөрийг бол одоо үзэгч та бүхэндээ сайхан харуулж байгаа. Сүхбаатар аймгийн халдсан сумын аймгийн алдарт яаж Өлзий сайхны зул жаргалын хурдан хээр мөр хөтөлсөн хэвээрээ Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын юнган хатуу. За Эрдэнэ цагаан нутаг Югзөр хотогдын нутгаас яахан аргагүй бас одоо сайн их насны мөр олон дөрөнгөр төрдөмний хөр зингэл наад нь олон мөр харагдад төрүүлсэн байдаг. За түүний ард тал дээр Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын шуурын төвдөн дөрчийн хээр мөр байгаа. Дөрөв дээр Сүхбаатар аймгийн дарган сумын гомжийн төвшин бэрийн хурдан хөрмөр аяргийн дав дээр Сүхбаатар аймгийн халдсан сумын Баяр баясгалангийн хурдан хармар гарч ирсэн байна. За Баяр баясгалангийн хурдан хармар бол одоо өнөөдрийн хөр зингэл наад нь бас л одоо гарсан цагаас эхэл сайхан дархан дурлалаа. Их одоо тийм сайхан ууран духан толгойтой за жижигхэн хүүхэдтэй 4 жил тусаа духан хармар одоо урьдчилаад байгаа. Түүний ард тал дээр өнөө жил дарган сумын бэр зингэл наад нь аман хөтөн дурдсан Сүхбаатар аймгийн дарган сумын Дуагийн буюу Төмөр баатрын хурдан хармар гарч ирсэн. За их л одоо хойноос туулдаа соёлон мөрийн бол одоо онцгой хурдан байсан сумандан дөрүүдээ давхар ягаар засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд үзүүрийн 3 мөрөтэй зарлуусаар байгаа ойрхон ирж одоо сууж ирсэн байгаа юм. За тэр жилийн шилийн богдын нааданд бас одоо дөрүүлж ирсэн. За сая одоо мөнх эрдэнийн хурдан бормор харагдаад өнгөрсөн бол Сүхбаатар аймгийн дарган сумын Инквери хурдан улаамар энэ хоёр мөрний өнгөн дээр энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан хэрмэр Сүхбаатар аймгийн онгон сумын өсөг хоёрын хурдан хэрмэр гарч ирсэн уршилж байгаа Баян дэлгэр сумын Монгол улсын авраг малчин аймгийн алдарт яаж Санзай живийн Чулуун Баатарын Гам Баатарын хурдан саар нэмэр одоо гарч ирсэн. Баян дэлгэрийн Амар Баатарын хурдан хөрмөр мөн одоо алаг мөртөөгөө хамт гарч ирсэн байгаа харагдаж байна. Хоёр мөрний дунд талд нь яваад ахар дэлтэй сайхан хялтар хэрмэр бол Сүхбаатар аймгийн онгон сумын яаж Амгалангийн хурдан халтрамар гарч ирсэн. За ингээд Сүхбаатар аймгийн онгон сумын нүдэн бригадын бум малын мэр зингэл наадмын их насны мөрдийн уралдааны нэг үзүүрийн 10 мөрийг үзэгч та бүхэндээ сайхан харууллаа. За энэ нутгаас бол одоо 1988 онд Намжил дөржин Эрдэнэ рүү гэдэг хүн Монгол улсын авраг малчин хэмээх эрхэм сайхан алдрын зэрэг төрж өссөн бол за тэр цаг мөчөөс хойш 30 жилийн ар дээр буюу 2018 онд аймгийн алдарт яаж Ёндон жимцийн төгс мандах Монгол улсын авраг малчнаар одоо бас өргөмжлөгдсөн байгаа. За ингээд их насны мөрдийн уралдааны үзүүрийн хэдэн мөрний ард тал дээр Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Монгол улсын авраг малчин Санзай живийн Чулуун Баатарын Гам Баатарын хурдан заарлмар сумандан харагдсан давхар янемэр байгаа. Өнгөн дөрөн Сүхбаатар аймгийн онгон сумын өсөг хоёрын хурдан хэрмэр гарч ирсэн уршилж байгаа. Сүхбаатар аймгийн дарган сумын яаж Инквери хурдан бураалдсан мөр энэ хэдэн мөрний хамгийн ард талд уршаад байгаа. Ягаан зэжнэтэй хэрмэр хойноос орж ирсэн Сүхбаатар аймгийн онгон сумын Будын хэр гэдэг мөр юм байгаамаа. Өнгөн дээр нь гарсан цагаас эхэл сайхан дархан дурлалсан Сүхбаатар аймгийн онгон сумын Мөнх эрдэнийн хурдан ягаан мөр. За хүүхэд нь бол одоо номергүй мөрдсөн юм байлаа. Мөнх эрдэнийн бор гэж ахиад одоо улаан замтай хүүхэдтэй бор мөр одоо бүртгүүлсэн байлаа. За энэ бол одоо цуван дээр тэмдэглэгдэн Сүхбаатар аймгийн онгон сумын Мөнх эрдэнийн ягаан гэж одоо тэмдэглэгдсэн байлаа. За ингээд их насны мөрдийн уралдааны тасарсан хоёр мөрний ард дээр явж байгаа хурдан мөрийг харуулж байгаа. Сүхбаатар аймгийн дарган сумын Дуагийн мөр юу Төмөр баатрын хурдан хармар соёолн сумандан дөрүүдэд өнөө жил сумандан аман хүзүүн дурдсан юм одоо хурдан мөрөө. За мөн одоо Кагийн нөмөөгийн одоо Төмөр баатар гэж одоо сайн уяач юм байдаг. Тэдний одоо хурдан хармар нь өнөө жил сумандан зургуулад аймагтан бас одоо хайрагдсан байгаа. Унган адуу нь улсын хөр зингэл нааданд бас одоо хайрагдсан. Дарган суманд одоо хоёр сайн одоо Төмөр баатар гэж уяач юм байна. За түүний одоо Дуагийн мөр юу Төмөр баатрын хурдан хармар нь ард тал дээр байгаа. Халдсан сумын баяр баясгалангийн хармар дунд талд нь байгаа. За онгон сумын уяач Төвшин баярын хурдан хөрмөр бол одоо өнгөн дээр нь байгаа. За үзүүрийн 3 мөрийг үзэгч та бүхэндээ ахаа сайхан харуулнаа. Сүхбаатар аймгийн онгон сумын уяач Батбаярын хурдан онгор мөрд цаад алдан мөртэй адгаа урдлаг дуухан давлантай вирэн дүүхэн сүлтэй тэр хул мөрж асаад одоо ер нь тун эвлэгхэн мөр байх чинь вэ. За наад хурдан өшөөлгээд байгаа хээрмэр бол одоо Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын яаж шоврын нүдэн дөржийн хурдан хээрмэр Баян дэлгэр сум үүсгэн байгуулагдсны 94 жилийн өмнө зингэл наадмыг бас л одоо ер нь мөр дөнгөж эргээд одоо үзүүр уралдаж байсан тулж сайхан дархин дурлал аргаад аман хүзүүн дурталсан юм одоо хурдан мөр байгаа. За аман хүзүүн дээр нь Сүхбаатар аймгийн Халзан сумын Халзангийн хурд мөрөн спорт уяшны холбооны нарийн бичгийн дарга аймгийн алдарт яаж Үлзий сайхны зул жаргалын хурдан хээрмэр одоо гарч ирсэн. За энэ хээрмэр бол одоо Говьалтай аймгийн дарга сумын Сосрормын Баттулгын хурдан хээрмэр байгаа. Үлзий сайхны зул жаргал алдарт бол одоо уяа зүгийн тааруулдаг Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын хоногн хатуу өнөө жилээс одоо уягдж эхэлж байгаа битүүмэр юм байна да. За Сүхбаатар аймгийн Халзан сумын аймгийн алдарт яаж Үлзий сайхны зул жаргал гэж аргагүйс одоо хурдан хурцуулдаг мөрдийг сайн үжин юм одоо залуухан уяачин байдаг. За хээрмэр нь одоо өнгөлж уралдаад байгаа шоврын нүдэн дөржиж гэж одоо залуухан уяачин байгаа. За онгоны Батбаяр гэдэг хүнийг харин одоо арайхан танихгүй байна. Хул мөр нь бол одоо ер нь тун этгээд дүүхэн сайхан дагбалтай тун ер нь эвлэг дүүхэн хийстэй ийм одоо мөр байгаа харагдаж байна. За энэ өдрийн мэр зангал нааданд одоо Баян дэлгэр дөрүүлэх үү, Халзан дөрүүлэх үү, онгон дөрүүлэх үү гэдэг нь хэдхэн мөчийн дараа шийдэгдэнэ. Сүхбаатар аймгийн онгон сумын 3 дугаар үгүй юу нүдэн бригадын Бумлын мэр зангал наадмын их насны мөрдийн уралдааны үзүүрийн 3 мөр бол одоо мэдэн зэрэгхэн болсон байгаа. За онгон нутаг өнөө жил одоо хур уруу хэлбэгтэй байгаа. Газар жигтэй, газар татваргатай ингээд үзүүрийн 3 мөр одоо холбоотой орж ирсэн. За араас бол одоо төвшин мөрийн хөрөн мөр залгасан байна. За ингээд дарин сумын уяаж Борын нөмөр баатрын харан мөр дөрүүлээд Халзан сумын зул жаргалын хээрмэр ам хүзүүн дуртал даргангийн төвшин мөрийн хөрөн мөр айргийн 3 дурталсан бол Халзангийн баяр баясгалангийн харан мөр айргийн 4 дурталж Баян дэлгэр сумын шоврын төвдөн дөржийн хээрмэр айргийн 5 дурталлаа. Онгон сумын Батбаярын хурдан хонгор мөр үзүүр дээр өнжээ 6 дурталлаа. Долоод Баян дэлгэр сумын Амар баатрын хурдан хадаг мөр заман одоо Баян дэлгэр сумын Гам баатрын хурдан саарламар 8 дурталсан бол Сэрэн нурмын мөнхөдийн хурдан хонгор гэж энэ цагт одоо дархлагдаж байгаа хурдан хонгор мөр 9-д орлоод заман одоо онгон сумын яаж будны хурдан хээрмэр 10-д орлоо. Онгон сумын яаж мөнхөрдний хурдан ягаан мөр за Баян дэлгэрийн Амар баатрын хурдан хөрөмөр даргангийн инкүрийн борморнууд орлоо. Энэ даргангийн дорж хүүгийн хурдан хармар сая орлоод сумынхаа 90 жилгээд олон том нааданд харигдад дөрүүлсэн авраг хурдан адуу байгаа. Онгоны өсгөөрийн хурдан хээрмэр 15-д орлоо. За доржгүй алдартын харамар харагдахгүйс их одоо хойноос дуулсан байна. Араас одоо Бямбагийн хурдан хөрөмөр орж ирсэн байгаа харагдаж байна. Мөн одоо онгон сумын төвшин мөрийн хурдан зайдмар онгон сумын мөнхөрдний хурдан ягаан амраас одоо нэлээд дагвархан орж ирэх шиг боллоо. За энэ Сүхбаатар аймгийн онгон сумын Минд баатрын хурдан хөрөн халдсан мөр одоо орог мөн байгаа хаата хүүхдийг номер бол одоо харагдахгүй байна. За даргангийн Наран баатрын хурдан хонгор халдсан мөр нэлээд дагвархан орж ирж байгаа харагдаж байна. За энэ хөө хурдан их насны мөрдийн уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдлаа. Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын дэлгэрийн уяас төвдөн дөрждөг юм байна. Сумынхан баяр нааданд аман үзүүдэд сумынхан сорилгот самаа үзүүдэд баг жижиг наадамд 4 5 орж байна. Хоёр мөрний удам өгшил гэвэл миний унган мөрөө эцэг тал нь Мөнканы Эрдэнэбаатар гэдэг хүний Эрдэнэбаатар гэдэг хүнээс авсан. Ганцхан одоо төмөр атар гэдэг юм. А морины амжилт гэж одоо ер нь сумандаа соёл дөрөөсөн, шилийн бүгд дөрөөсөн. Сумыг атаагааны бадад 2 цагт харагдсан. Энэ зүүн сумандаа муужсэн. Са наран сумын төмөр дөрөв 6 гарсан. Тийм мөрөн ах юм. Энэ сая төвшин ширээгийн нааданд 10 дээр орж ирсэн. Тэгээд өнөөдөр ингээд 2 дахь уяагаар сайхан дөрөөр орлоо. Удам өгчлөө үед нэг Халзан сумынхаа хаас авч ирсэн Батөрч хахад. Өө би Сүхбаатар аймгийн Халзан сумын аймгийн алдартай Үлзий сайхны золж байгаа гэдэг юм байна. Оо энэ Эрдэнэ цагаан мөр. Энэ Говьалтай аймгийн Дарив сумын Сосрын Баталга ах юм байна мөр байгаа. За их насны 3 Их л гарал нөгөө Эрдэнэ цагаан мөр. Их насны 3 Энэ битүүн мөр. Миний онгон 3 дугаар ангийн малчин Арднаа хүүхдээ Эрдэнэ цагааны югзын ташиг дагна ам үзэж хурдан мор азарны юм төл. Арслан маань хүнд Адуу тий унган мор. Унган мор. Шагнаа өргөцөд очраа гэсэн. А энэ жил одоо 5 оролдож 6 дахь оролдоонд 6 орчлоо тий. Энэхүү Сүхбаатар аймгийн Онгон сумын 3 дугаар уг юу Нүдэн бригадын Буммалын бэр цэнгэл наадмын их насны мөрдийн уралдаанд рүүлж яригдсан хурдан нүмэн экотын алдар цолыг дуудаж шагналыг гардаг удан хөгж баяр хүргэж байна. За түрүү мөнгө турдалсан Сүхбаатар аймгийн Дэргэн сумын үе Дуагийн бүрийн Төмөр баатрын хурдан хар мөрний бай шагнал Эгэ Сүхбаатар аймгийн Онгон сумын Нүдэн бригадын Монгол улсын авраг малчин Намжил дөржийн Эренцэн нуруу одоо гардуулан хөгж баяр хүргэлээ. Түрүү мөрийг бол одоо сая төгрөгөөр шагнаж урамшуулж байна. За хаман хөзөн дурдсан Сүхбаатар аймгийн Халдсан сумын аймгийн алдарт яаж Өлзий сайхны зул жаргалын хурдан хээр мөрний яваа шагналаа Эгэ Сүхбаатар аймгийн Онгон сумын Нүдэн бригадын мянгат малчин Цэндийн Эрдэнэ өчрөөс одоо гардуулан хөгж баяр хүргэж байгааг үзэгч та бүхэн дэлдэн харж байгаа бол их насны мөрдийн хуралдаанд айргийн 3 Сүхбаатар аймгийн Дэргэн сумын үеаш Гомжвийн Төвшин бэрийн хурдан хүрэн мөр хурдалж Сүхбаатар аймгийн Халдсан сумын үеаш Баяр баясгалангийн хурдан харамар айргийн 4 турдалж Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын үеаш Шовгорын Төвдөн дөржийн хурдан хайрмар айргийн 5 тус тус хурдлан уйсан эзэн унсан өөгөөд наатамчин олноо баясгалаа. За ингээд төрүүл яригдсан мөрдийн шагналыг бол одоо Нүдэн бригадын малчид дар дэргээд ийхүү бас одоо ивэн дэтэн шагнаж урамшуулж байгааг үзэгч та бүхэн дэлдэн харж ивэн дэтгчид бол одоо хайрагдад төрүүлсэн мөрдийн шагналыг гардаг болон хөгж баяр хүргэж байна. За түрүү мөрийг сая төгрөгөөр, аман хөзөөний мөрийг 800 мянган төгрөгөөр, 3 дурдалсан мөрийг 600 мянган төгрөгөөр, айргийн 4 5 дурдалсан мөрийг тус өөр 400 мянган төгрөгөөр одоо шагнаж урамшуулсан бай шагнал өндөртэй зохион байгуул сайтай өргөн дэлгэр сайхан наадам ийхүү Сүхбаатар аймгийн Онгон сумнан амжилттай сайхан зохион байгуулагдаж байна. Түмний их entertainment үзүүлж байна.